За сайн байна уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За манай NFT Subedia NFT project танилцуулахыг бэлэн болсон байна. За окей. Эхлээд бид нэрээ NFT гаргаж байгаа юм чинь мэдээж артистуудаа бол танилцуулах нь зөв ёсны хэрэг баг. Тэгэхээр манай артистуудаа би танилцуулъя. За манай эхний артист бол Уунагийн Мөнх Жаргал гэж хүн байгаа. Монгол уран зургийн зураач. А энэ гурван хүн маань ерөнхийдөө гурулаа Монгол уран зургийн зураач нар байгаа. Тэгээд өөрсдийн гэсэн хев маяг ертөнцийг үүсэх үзэл тэр изм дээрээ зор одоо тулгуурлаж өөрсдийнх нь зургийг Монгол уран зургийн аргаар зураадаг хүн. За би цаашаага илүү дэлгэрэнгүй танилцуулна. За энэ манай Гаврош Хочтой артистийн маань Даян Дэрх гэх зураг. Ерөнхийдөө Гаврош артист болохоор уран зургийг далд ертөнцөдтэй тэр virtual world одоо тэр нөгөө spiritual world-д зурдаг, илэрхийлдэг. Тэгэд энэ бол Монгол бөөг одоо далд ертөнцөд ингэж амьдлуулсан байгаа хэлбэр нэн байна. За энэ дараагийн зураг байна. Хар аянг гэд бас Гаврош ахын зурсан зураг. За одоо хүү хамтлагийн хоёр дахь альбомны яг main зургаар энэ зураг маань одоо явж байна. Одоо хүү хамтлаг маань Америк улсад одоо өөрсдийнхөө торыг хийгээд айлын тоглолтоо хийгээд явж байгаа. За энэ зураг маань бол 2016 онд зурагдсан. А тэгээд та бүхэн одоо энэ зургийг харах юм бол бас одоо ингээд Монголын баатрууд маань ингээд тэнгэр дээрээс бууж ирж байгааг дүрсэлж энэ хүү бүтээлийг одоо анх зурж ирсэн байна. За энэ Гаврош артистийн тэнгэрт нэг нар, газарт нэг хаан гэд зураг байж байна. Энэ болохоор бүх хиттийн зургийн уралдаанд 9 коллекшнтэйг оролцоод энэхүү зураг маань тэргуун байр эзлээд ирсэн байгаа. Тэгэхээр энэ бол одоо 9 өрлөгтэй Чингис хааны 9 өрлөгийг далд ертөнцид дүрсэлж зурсан. Хэрвээ та бүхэн харж ах юм бол энэ баатруудын маань энэ морьстийнх нь нүд нь одоо ингээ хүүхэн хараанд байхгүйгээр ингэж зурдаг байгаа. За энэ манай хоёр дахь зураач Инхват гэдэг. Инхват зураачийн хувьд бол ер нь шүтэн урлалын мастер хүн байгаа. Одоогийн байдлаар 1800-аад бурхан бүтээсэн. За тэгээд Батлан хамгаалах яамны хар сүлдний өргөөнд Монголын эзэнт гүрний 36 хааны хөргийг бас амлуулсан ийм сайхан уран бүтээлч байна. Эднэр бол одоо туйлын сэдвтэ зураг. Туйлаас сэдвлэж Монголын бит бус өв гэдэг тэр туйл гэдэг зүйлээс сэдвлэж бүтсэн алтан ундраг туйлын бэлэгт ирвэс гээд энэ бол одоо та бүхэн мэдчихээ бол би одоо энэ дэр ингээд зүүцэн байж байгаа тий. Хүннүүгийн археологийн олдвар дээр яг энэ дүрсээрээ олдчихсан. За энэ зургийг туйлс дээр сэдвлэж бүтээсэн хүн байна. За бас энэ туйлын сэдвтэ хоёр зургийг та бүхэндээ зүгээр үзүүлэх гээд би ингээд оруулсан презентацийн дээрээ. Тэгэхээр энэ зургнууд маань яагаад ингээд үзүүлээд байгаа вэ гэхээр манай уран зураачдын нэг онцлог байгаа. Эднэр бол бүгд Монголын уран Монголын одоо Монгол уран зураач нар аахгүй юу? Тэгэхээр Дорны уран зураачд юм уу, Өрний уран зураачд, Хятад, Япон, Солонгос ч гэдэг юм уу, тэдгээр улсын уран зураачдаас өөр юм гисэн ялгарл ондоошлыг бий болгож уран бүтээлээ төрөвдөг хүмүүс гэсэн үг. За энэ манай 3 дахь артист Найдан Дорж гээд Хөзрийн коллекшн. А энэ бол 2018 онд зурагдчихсан зургаас нь би одоо төвөрлөөд аваад ирсэн байна. За ерөнхийдөө Найдан Дорж артистийн хувьд бас нэрийн дардс хийдэг байгаа. Тэгэд каллиграфч нэрийн дардс хийдэг. За ерөнхийдөө Найдан Дорж артист бол олон улсын байгууллага болон олон улсын одоо тэр хувь хүмүүс, олонний танил хүмүүстэй хамтран ажиллаж захиалгаар тэдгэрийн зураг хөргөгийг одоо бүтээдэг тийм зураач байгаа. За жишээлх юм бол Jason Momoa гэдэг тийм Game of Thrones-ийн Khal Drogo одоо бидний мэддэг Aquaman гэдэг киноны гол дүрийн залуугийн зургийг бүтээсэн. За хүү хамтлагийн нэрийг хамгийн хийж өгсөн. Metallica хамтлагийн Sad But True гэдэг дууныг одоо Монгол бичиг, Уйгуржин бичгээр захиалгаар зурж одоо бэлгэлсэн. Одоо бол Dwayne The Rock гэдэг Dwayne Johnson байгаа шүү дээ. Тэгээ Rocky-ийн хөрөг зурган дээр ажиллаж байгаа ийм артист байна. За за одоо яг гол сэдв рүүгээ оръё. The purpose of Subedia NFT project. За та бүхэн сонирхож байгаа хөө яагаад Subedia юм бэ гэ тээ. Subedia бол бидний мэдгээр Чингис хааны 9 өрлөг. Гурван үеэрээ Монголын 5 төрт хүчин зүтгэсэн ийм агуу цэргийн командлагч жанжидуудын жанжин гэдэг тийм хүн байгаа. Бид нар Subedia-г сонгох шалтгаан нь юу юм бэ гэхэлэр нэгт энэ хүнийг дэлхий сонирхт юм байна. Маш том энэ хүний тэр
Дэлхийн дайн тулаанд ороод их баг 65 тулаанд орохдоо нэг ч ялагдаагүй тэр undefeated тэр mindset-ийн дэлхийн хүмүүс сонирхоод Монголдо бид нэр энийг сүбэдэ судлалын нэг сан байгуулад одоо энэ хүний тухайн үед 300 жил тэр гүрэн усыг ингэж ноёрхож дэлхийн талыг ингэж эзлэхдээ ямар одоо ингэ тэр манифесто ямар тэр үед зарчим амьдрахын ухаан те тэр үедээ хэрэгжүүлж байсан эдгээр суур зарчмуудыг бид нэр одоогийн энэ нийгмийн залуучуудын харилцааны юм суур зарчмууд дээр нэмэлтээр одоо ингэ танилцуулах гад ерөөсөө бидний сүбэдэ NFT-ийн зорилго бол энэ л байгаа. Тэгэхээр бидний ондоошл гэсэн үг үхгүй юу? Нэгэсэндөө бид нэр Монгол origin to the world гэж байгаа шүү дээ, тэ. Дэлхийд бид нэр юугаа сонирхолч чадах вэ? Өнөөдөр хүн хамтлагийг жишээлбэл авч болж байна, тэ. Одоо хүн хамтлаг бол одоо ингэ дэлхийд танигдчихлаа. Дэлхийд гэлтгүй ингээд бүх орон даяар өөрсдийн гэсэн фенүүдтэй болцсон. Тэгэхээр дэлхийн хүмүүс юуг сонирхож байна гэхэлэр тэр ондоошл, тэр язгуур гэдэг зүйлийг сонирхож байна. Тэр хөөми, тэр харьхраа, тэ. Тэр одоо уртын дууч гэдэг юм уу? Эдгээр зүйлсүүд тэр хүмүүс урд нь харж үзээгүй болохоор тэр хүмүүс маш сонирхолтой байгаа. Тэгэхээр бид нар одоо NFT гэдэг нэгэнт гаргаж байгаа энэ NFT гэдэг дэлхийн залуучуудад цаг нийлүүлээд алхаж байгаа энэ үедээ бид нар Монголынхоо өв соёл, үнэт зүйл, тэр агуу их түүхийг энэ NFT-гээр дамжуулаад олон улсад экспортлох зорилготой л баг хамт олон байгаа. За одоо тэгээд яг энэ дөрвөн зүйл маань бидний одоо key point-ууд байна. Сүбэдэ NFT-гээр төлөөлүүлээд бид нар Монголынхоо гол нь Монгол уран зураг тий. За ancient history, тэгээд culture, тэгээд manifesto, энэ management system эдгээр дөрвөн үндсэн зүйлийг бид нар энэ NFT-гээр дамжуулж дэлхийн залуучуудад танилцуулна. Бид нар бол ийм зорилготой. Тэгээд одоо манай төсөл бол 6 сарын 18-нд corporate зочид буудалд нээлттэй хийх гэж байгаа. Тэгээ одоо яг social marketing-а хийгээд удахгүй, тун удахгүй эхэлнэ. Тийм болохоор та бүхэн бас биднэртэй хамт манай төслийг дэмжиж цаашдаа биднэртэй хамтран ажиллана гэж итгэж байгаа шүү. За, баярлалаа залуучууддаа.